Ковид үеэс халдварын хүнд цаг үед үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж халдварын голомттой бүс нутаг улс орноос иргэдээ татан авч байгаа тээврийн үйлчилгээний Мяат болон Улаанбаатар төмөр зам хойно нийлүүлсэн нэгэмлэг Монгол улсын топ 100 аж ахуйн нэгжээр шалгарлаа. Шагналыг өнөөдөр салбарын сайт нь гардуулан өгсөн юм. Монгол улсын эдийн засгийн өсөхийн хэрээр Улаанбаатар төмөр замын экспорт, импорт, орон нутгийн тээврийн хэмжээ өсөн нэмэгдэж, өнгөрсөн жил тус нийгэмлэг 28.1 сая тонн ачаа тээвэрлжээ. Тэрчлэн Монгол улсын нутгаар дамжин өнгөрөх чингэлгийн галт тэрэгний хэмжээ нэмэгдэж, зөвхөн 2019 онд л гэхэд 1454 чингэлгийн галт тэрэг Аз Европын хооронд манай улсаар дамжин өнгөрчээ. Харин онцгой цаг үед тусгай үргийн нислэгээр иргэдээ эх оронд нь татан авчирч байгаа Мяат компани энэ жагсаалтын 26 чалгарч өнөөдөр салбарын сайд энэ хамглан шагналыг гардууллаа. Коронавирус буюу цар тахлын энэ аюул хаалга тогшиж дэлхийн нийтээр эдийн засгийн хүндрэлтэй хямралтай нөхцөл байдалд байгаа ч гэсэн манай зам тээврийн салбарынхан улс орныхоо одоо эдийн засагт хувь нэмрийн оруулж ард иргэдийн үйлчлэх энэ үйлчлэгийг тасалдуулахгүй байж ажиллаж байгаа. Дээр нь манай автоэрийн салбарынхан өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Мэргэжлийн хяналтынхантай цуг, онцгой байдлынхантай цуг, эрүүл ахуй эмчнэртэй цуг яг энэ зам дээр зогсоод ажиллаж байгаа. Яг энэ онцгой байдлын үед бол зам тээврийн салбарынхан өндөр ачаалттай ажиллаж байгаа. Энэ үед бол 49 оны хэлцээрийн дагуу орлогын татвар бол төлдөг. Хэрвээ орлогын татвар төлдөг байсан бол мэдээж энэ мөнгө дүнгийн үед бол бас нэлээд дэше явна. Өөрийнхөө хүчин чадлаас илүү ачаа тээвэрлсэн улмаар бол орлогын төлөө өндөр биелсэн тэрнийхээ дагуу оруулж байгаа ач холбогдол дээрээс нийгмийн даатгалын шимтгэл татварыг бол улсад бол нэлээд их хуваар хоримтлуулж байгаа. Улаанбаатар төмөр зам нийгэмлэг Монгол улсын томоохон бүтээн байгуулалтад оролцох оролцоо сүүлийн жилүүдэд эрс нэмэгдсэн байна. 2019 онд Улаанбаатар төмөр зам нефт боловсруулах үйлдвэрийн төмөр замыг богино хугацаанд чанарын өндөр түвшинд барьж байгуулснаас гадна өнгөрсөн жилээс эхлэн зүүн баян 5 толгойн төмөр замыг барих ажилд оролцож эхэлжээ. Монгол улсад замын